Би та нарт нар, сар, хэрээ гурвын тухай үлгэр ярьж өгье. Эртээ урд цагт энэ дэлхийн нэг газар л эмгэндээ гурван охинтой нэг өвгөн аж тэрэн амьдарч алаг үрсийг тэжээдэг байжээ. Өвгөн нэг өдөр амбаараас нэг шуудай будаа аваад гэртээ орж ирсэн чинь шуудай нь хоосон байж гэнэ. Өвгөн гайхаж "Квенч доо юу гэж болж байгаа нь вэ" гэж бодоод гарч харсан чинь будаа нь амбаараас гэр хүртэл асгарчихсан байжээ. Өвгөн гэртээ ороод "Хөөй эмгээ, чи хараач хэм хөөй, будаа маань асгарчихаж" гэхэд эмгэн нь "Асгасан будаагаа нэг ч ширхэг үлдээлгүй түүгээд ир" гэж зандарч тушааж гэнэ. За, эмгэн минь, түүж л үзье дээ гэж хэлээд будаагаа нь түүж ядарч бүр ядаад хөлсөө арчингаан тэнгэр рүү харж зогсоод: "Алтан нар шарж, мөнгөн сар гэрэлтэж, хархан хээр ирж будаагийг минь цуглуулахад тусалдаг ч болоосой доо. Хэрэв тэгдэг юм бол гурван охиноо өгчих юмсан" гэж дөнгөж хэлж гүйцээд доошоо хартал алтан нар мөнгөн сар гэрэлтэж, хархан хээр хаанаас ч юм элэн халин нисэж ирээд эвэр хошуугаан билүүдэж цай чанахын хооронд л нөгөө асгарсан будааг нь түүгээд өгчихнө. Өвгөн гэртээ ороод охиддоо: "За, миний гурван охин гоёлынхоо хувцсыг өмсөөд гадаад овжоон дээр гарцгаа. Тэнд та нарын амьдралын чинь хань болох хүмүүс хүлээж байгаа" гэж хэлж гэнэ. Энэ үгийг сонсоод эхлээд том охин гэрээс гармагц алтан нар гэрлэн дотроо оруулаад аваад явчихаж гэнэ. Дараа нь дунд охин нь гармагц мөнгөн сар цагаахан туяандаа бүүвэйлж аваад явчихаж гэнэ. Хамгийн сүүлд бага охин нь гармагц хархан хэрээ далавчин дээр нь суулгаж аваад явчихажээ. Өвгөн гэртээ орж ирээд: "За эмгээн, тариагаан түүгээд шуудайдаа хийгээд тавьчихлаа" гэхэд эмгэн: "Үгүй чи одоо яасан амархан түүчихэв дээ?" гэсэнд өвгөн: "Чамаас айхынхаа эрхэнд л нар сар хар хэрээ гурваар түүлгээд оронд нь гурван охиноо өгөөд явуулчихлаа шүү дээ" гэсэнд эмгэн дуу алдаж: "Үхээ, чи чинь юу ярьж байгаа нь вэ? Охид минь, хайран охид минь одоо яана?" гэж гуйлан хайлан унаж гэнэ. Өвгөн чадал тэнхээгүй болоод л чинийхээ тушаалыг биелүүлж чадахгүйд хүрлээ шүү дээ. Тэгээд хэрэв асгасан будаагийг минь түүгээд надад туслаад өгдөг сон бол гурван охиноо өгчих юмсан гэж ам гарсан чинь тэр дороон ирээл будаагийг минь түүгээд өглөө шүү дээ гэсэнд эмгэн уурлаж: "Үхээ, чи одоо яв. Охидыг минь олж ирэх" гэж тушааж гэнэ. Өвгөн олон хоног явж арай ядан алтан наранд очисон чинь алтан нар: "Аваа, танд ямар хоол юугаар хийж өгөх үү?" гэж асууж гэнэ. Өвгөн: "За одоо яах вэ, нэг сайхан амттай би энэ л идмээр байна даа" гэж гэнэ. Тэгээд том охин нь гурил зуурчээ. Гурилаа хавтгайлаад дуусмагц нар: "За, миний толгой дээр наад гурилаа барь" гэж гэнэ. Охин нь гурилаа нарны толгой дээр барьсанд тэр даруйдаан шаргал сайхан бин болж гинэ. Охин нь тавгаа тавьж бингээ хийж аавынхаа өмнө тавьж гинэ. Өвгөн сайхан цай ууж амттай бин идээд явахдаа: "За охин минь, сайн сууж байгаа юм байна. Улам сайхан жаргалтай сууж амьдараг даа" гэж хэлээд яваад өгч гинэ. Өвгөн цаашаа олон хоног явсаар мөнгөн саранд хүрээд очисон чинь мөнгөн сар: "Аава, та ямар хоол юугаар хийлгэж идэх вэ?" гэж асуужээ. Өвгөн: "За даанч харанхуй юм аа та, түүнээс биш усанд орж биеэ нэг сайхан угааж сэрүүцмээр байх юм" гэхэд сар: "Одоохон гэгээ гэрэлтэй болгоод өгье. Та жаахан хүлээнэ үү?" гэж хэлээд гадагшаан гарснаа эргэж орж ирээд хаалгаа нээж: "За одоо та усанд ор доо" гэсэнд өвгөн саруулхан сайхан байшинд халуун усанд орж биеэ амрааж тавтай сайхан амраад отхон охиныдоо очихоор явжээ. Өвгөн олон хоног явж очисон чинь отхон охин нь угтаж ирээд: "Аав минь, та ядраа юу дээ? Унтаж амрах уу? Та миний орон дээр унт л даа" гэж хэлээд нэг өндөр модны мөчрөөд авирч гараад: "Бид цөмөөрөө эндээ унтана" гэжээ. Өвгөн нь дулаан сайхан унтаж амраад өглөө эртлэн босч гэр лүүгээ яаран очсонд эмэгэн нь тосож ирээд. За, чи минь тэгээд сайн явж ирэв үү дээ. Охид минь тэгээд хэр зэрэг амьдарч байцгаана даа. Гэхэд өвгөн хариу үг хэлсэнгүй шуудхан лавдар саваа уудалж, би бин идмээр байна. Гурилаа түргэн шиг зуураадах гэжээ. Эмэгэн Үгүй өвгөн. Үгүй чи чинь одоо тэгээд өлсөж ирээ юу дээ гэж хэлээд гурилаа зуурч эхэлж гэнэ. Гурилаа зуураад дуусахад нь өвгөн за хавтгайлчих. Гал түлээд хэрэггүй шүү. Алтан нар маань байж байхад гэж хэлээд гэртээ сөхөрч суугаад хайруулынхаа тавагт гурилаа хийгээд толгой дээрээ тавиад нэлээн удаан суусан боловч нар халаагаагүй учир бин нь болж өгсөнгүй гэнэ. Өвгөн толгой дээрх гурилаа эмгэнтээ өгөөд одоо галаа түлж бингэн хайрхаас яах вэ гэж хэлээд эмгэнтэйгээ цуг галлаж тогоо тавиад бингээ хайрч гэнэ. Үнэхээр сайхан шаргалдсан бин болсныг өвгөн идэж цадаад эмгэн чи хөө угаалгынхаа өрөө галлаач, би усанд орох минь гэжээ. Эмгэн нь Үгүй хөө өвгөн, угаалгын чинь өрөө таг харанхуй л байгаа шүү дээ. Гэхэд өвгөн гэрэлтэй болгож болно шүү дээ хөө гэж хэлээд мөнгөн сарыг дуурайж гадаа гарч ирээд хаалгыг нээсэн чинь байшин нь таг харанхуй хэвээрээ л байж гэнэ. Өвгөн эмгэн чи одоо дэнгээ асаахаас та гэхэд эмгэн том цөгцтэй өөхөн дэнг асааж байшин дүүрэн гэрэлтэй болж гэнэ. Өвгөн усанд орж биеэ сайн угааж тавтай амраад унтах болжээ. Эмгэн нь өвгөнийхөө орыг зассан чинь өвгөн оо ор засаад хэрэггүй. Тахиануудынхаа хэвтдэг саравчин дээр гараад унтъя гэж гэнэ. Эмгэн энэ үгийг сонсоод учиргүй их уурлаж. Үгүй би тэр саравчин дээр чинь гарч унтаж чадахгүй гэж хэлээд гэртээ ороод унтаад өгч гэнэ. Өвгөн тахиануудынхаа байрны саравчны орой дээр гараад унтаад өгч гэнэ. Тэгтэл өвгөн гэнэт зүүдэлж өнхөрч газар унахдаа духаа булдруутай болгочихсон гэнэ. Өвгөний унах чимээгээр тахианууд нь үргэж бөөн хашгиралдаан шуугаан болж гэнэ. Өвгөн гэртээ орж эмгэнийхээ зассан орон дээр нам унтжээ. Хүүхдүүд ээ, үлгэр маань ингээд дууслаа. Аливаа юмны учир зүйг ойлгохгүй мөртлөө дуурайгаад байвал ямар ч ашиггүй гэдгийг энэ үлгэрээс сургамж авч юм бүхний үнэн учир шалтгааныг мэдэхийн төлөө ухаанаа гаргаж байх нь зүйтэй юм шүү.